Hi guys, Кевиний гэрийн өндөг дээр нэг л бас нэг төгсгөл болсон YouTube бичлэгээр одоо төгсгөлийн хамт туршиж үзье. Илүү били. Орлаач. Нөөсөн. Ким дээр нь юм наадсан. Дээр л. Тэр Кевин гэдэг нөхрийн энэ Билигийнх юм дээр нагаа хэсэг. Одоо no way зөө. No way. Жүү. За, одоо энэ өөрөө хийж байгаа. Одоо хар зөө. Энэ чулуу байдаг юм шиг үү. Ма. Yeah, гоё. Сэм. Яа, ингэж байгаа юм. Би юу чи болох хэвээр. Чи наа чулуугаар яаж байгаа юм шиг. Чи яга наа чулуугаар зүгш. Би гэртээ арилгаж. Рат. Одоо юу болгол. Окей, нэрч. Тэр Кевин өөрөө гэрээ шатах юм болоо гэж. Home sweet home. Яач юм? Төгсөж байгаа юм уу? Inverted hero. За, Билли амьд. Кевин юус өндөг шидэж байсан. Тэгтээ Сэм зогсоосон. Билли бол автобуснаас оцроод явж байсан. Сэм ээжийг нь авсан. Stop. За. Энэ удаагийн бичлэгээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.